Зяа сайн байцгаана уу? Аяллаасаа эргэж ирлээ. Аяллаасаа эргэж ирээд одоо 2 хоног юм. Юу байдгүй? Юу гэдэг лээ нөгөө нэг цагийн зүрх гардггүй. Ерөөсөө шүн сэрчээд өглөө өдөр нь нойр мөглөөд өдөр нь юу ч хийж чаддаггүй. Одоо миний амьдрал шүний нэг цагаас эхэлж ин шар шуур шиг. За тийм байдалтай байна. Тэгээд ирээд ерөөсөө ачаа арай гэж өчтөр ачаа бараага янзлаад өнөөдрөөс нэг жоохон гайгу болоод тэгээд юу гэдэм билээ гэж бодлоо. Африкаас юу авчирсан бэ гэдэг видео хийдэм билээ гэж бодлоо. Нэг сүртэй сүртэй юм яваагүй. Гэхдээ Африка сонь сонь юм ингээд миний өмнө баах юм оволцсон байна би. Энэ Африкаас юу авчирсан бэ гэдэг. Эдрийг задлангаа видео хийе гэж бодлоо. За Африкаас юу авчирсан байна харнаа. За нэгдүгээр энэ байна. Пирамид байна. Ингээ 3 пирамидтай, эндээ сфинкстэй. Энэ сфинкс нь энэ 3 пирамидын хамгаалагч юм гисэн. Тэгээд энийг зүгээр нэг зүгээр хайж авч жагаад олон тасархаа биш. Нёгийг яаж онгойлгох юм бэ? Олон тасархаа биш ингээд нэг юм юу байвал гэртээ тавих юмсан гэж одоо бариад өгсөн. Аа гисэн. Яг хэмээн хүнд юм холоос чирээд ирчих гэхгүй. За ийм пирамид олж авлаа. За энэ тийш тавинаа. За тэгээд баахан магнетэд байна. Эдгээр дандаа Египтээс авсан юм уу те. Тэмээ унсан болохоор тэмээний магнет авлаа. За энэ сфинкс байна. А пирамид байна. Энэ бас пирамид аа. Баахан пирамид л байна да Египтээс. Тэгвэл энэ хаа явсан газраа нэг юм юу байд? Хаа явсан газраа миний одоо хүмүүс аяллаас ингээд холбох цуглуулдаг, эсвэл янз бүрийн цуглуулдаг хүмүүс зөндөө байдсан мэлээ. Би болохоор давс цуглуулдаг, сайн чанарын давс, тухайн одоо орны сайн чанарын давс дандаа оцсон газруудаас авчирдаг. Тэгээ миний давсны цуглуулдаг бас нэгэн байд юм аа. За энэ юм цагаан өнгөтэй Египтэд хэрэгэлдэг юм. Далайн давс юм байлээ. Тэгээд энэ амсад үзвэн чи аюу гоё давс. Тэгээд далайн минерал аюу ихтэй. Энгийн нөгөө нэг юунд одоо бидний хэрэгдэх давснаас арай өөр байгалаас гаргаж авсан давс болохоор байгалийн минерал ихтэй ийм давсыг Египтээс олж авсан юм аа. За энэ юу вэ? А. Куки байна. Энэ болоод ирэхээр юуны куки? Үгүй ээ, Кенияд үлдэрсэн куки. Тэгээд энэ хүмүүс хүмүүс сонирхох болов гэж бодоод Кенияг нэг куки авчирсан. Өөр юм чинь юу? Тэр бүгд гарнаа. Куки ойн. Нэгэ хийдик авсан байх хэвээр дандаа өөрөө хийдэ дуусан байна гэж. Зяндэс Кения гэсэн юу гарч ирж байна? Магнит гарч ирж байна. Эн дээрээ ингэдэг нөгөө нэг бафлотой. Нэрэ бафло гэснээс айгүй өрөвдөлтөй явах юм. Бафлогийн тухай тэр манай гайд надад хэлсэн байхгүй юу? Хөгшрөөд ирэхээр ингээд эрэгтэй хөгшөрсөн юм бафлог зэрлэг үхрийг нөгөө эмэгчүүд нь юунаас хөөж гаргаад сүргээс хөөж гаргаад тэгээд цүргээрээ биш хаяа нэг ганц хоёр явж байгаа бафло надад айгүй харагдаадсахгүй сафарид явжсэн чинь. Тэгсэн чинь яасан бэ гэвэл сүргээс хөөгдсөн. Тэгээд тэр хавьд явж байгаад одоо нөгөө нэг бар арслангийн хоол болохоо хүлээж байгаа. Тийм юм яаж ч юм уу мөр. За тийч яах. Жан юу вэ? Вау. Аа тий. Энийг би юунаас авсан? Нөгөө нэг найз охиныгоо чи анаа шидэх үү? Анааш авах уу гэд нэг видео хийгээд инээлдэд байдаг. Анааш нь дэлгүүрээс авсан. За энэ Кениагийн шоколад. Африкийн бас Кенияд үлдэрсэн гэд ийм шоколад. Хүүхдэд найз нар ирээд авах болов гэж та авчирсан. За тэр чих манай найз нар энийг үзчихээ бол шоколад ирж авч үзээ. Шоколад ирж ээ манайхан. За энэ юм байна. Энэ нөгөө нэг ширээн дээр тавьдаг. Би модон идэлт агиох дуртай. Тэгээ уух юмны доор тавьдаг. Ийм дөрвөн хос. Тэгээд энгэрээ ийм чулуутай. Тэгээ би энэний нөгөө нэг ийм хаюу халбайг бас хосоор навсан. Ийм гоё юм байна. Энд бүр гоё юм жижиг юм гоё юм байна харин та.
Миний бодлоор энэ давс перцнийх баха. Давс перц оринт хийж аваад энэ жижиг амар хүн талбар халбаар ингээд ингэдэг. Бас хөрх юм болов гэж бодоод анааш нэг дэлгүүрээс авсан юм. Энэ харагдчихна. Энэ жоох юм нэ. Хати. Thank you. За бас л миний хобби модон идэл. Би их салаад малаад хийхтэй хэрэглэе даа гэж бод энэ анаашны нөгөөний центрээс авсан болохоор юм анааштай. Хөрхөн. Тэгээ юм модон цэвэр модор хийцэн тэгээд салаад ингэж хутгадаг юм. Ээ хөрхөн бооц. За энэгээр одоо манай дарааж очиж ирэх юм бол ийм юмар ингэж салаад хутгах гэж байгаа нэ шүү гэж. За энэ тийшээ тавьчих. Өөр юу нэ чи? Аа нэ найз охин наа. Анааш захад исэн найз охинд ийм анааш аваад гэж байна. Тэгээд энэ хөөрхөн би бас ийм модон халуунуудад амар дуртай. Ийм модон халуунууд олж авсан. Тэгээд африкийн юутай анааштай. Манай хоёул анааш үсттэй. Тийм ээ. Хоёул анааш. Анааш, зебра, тахтай харагдчихна. Тэгээд энэ ирвэстэй. Ийм гой модон халбагнууд. Халбагныхаа цуглуул бол гинэ. Нодлон Сингапур явахдаа энтэг хороолоос нэг ийм халбаг олж аваа. Ийм халбагнууд авчаад тэрийгэ баг хэрэглээд идээ дуусчихгаа. Эвдрээ дуусчихгаа гэхгүй. За энэ нэмэг нод. За энийг нэг нэгээр харуулна гэвэл бүр багширчтэй. Юу яасан? Нэг африкийн хүмүүсийн хийдэг эмэгнүүд найз охтуудаа сонирхох байх гэж бодоод найз охтуудаа нэг авчирсан чинь ийм авчирсан чинь явчих. Бүгд нэг дараад хийж байгаа төсөл төсөл нь гаргаж тахаас. Сайн дүү. Уу, энэ бас нэг ийм эмэг байна. Африкчүүдийн зүдэг эмэг. За нэг иймэрхүү юм л цуглуулж авд нь штэ би охтууд эмэгтэй хүмүүс чинь ингэж За энийг би санджи яг анаашны дэлгүүрээ анаашны центр орчоод анааш та хийсэн дэлгүүрээс ийм юмнуудыг авсан. За ингэж. Оо, энэ гол юм байна шүү дээ. За саяны нөгөө миний хилээд хэлсэн халбаг юм яа. Энэ халбаг, халбаар юм хоолны халбаг. Би ийм модон шанахтай болох юмсан гэжгүй юм их энэ дээр ингээм тахин хийвтэй сэлбэртэй. Модон шанахтай дээр энийг ямар хүн хийсэн бэ гэхээр нөгөө нэг Масай омгийн эмэгтэй хийсэн. Яг ийм өөрөө ийм гар хийцээ. Масай омгийн тийм хөвшин эмэгтэй хийсэн. Тэгээ тэр хийсэн эмэгтэйтэй би хамт зураг авах болсон. Тэрийг дараа нь танарт үзүүлнэ гэхгүй юу. Ийм гоё хоолны халбаг. Тэг би ийм гоё уул нь бол ийм нэлээ ийм том модон шанахтай сайхан цай самардаг шавах модон шанахтай болсон гэхэл амарх мөрөөддгийг даач тийм том хэмжээгээр бол нодлон бас юу гаад энтэх хороолоо Сингапурын энтэх хороолоос хайгаад олдоогүй. За энэ дэр гоо хоол авах гэж идэнэ. Нодлонгийн авчирсан модон халуун маань яасан бэ? Хууч ирсэн бэл. За энэ эдгээр давснуудыг энэ давснуудыг болоод ихээрээ би юу нас авсан. А Кениагаас хөгдөж авсан. За энэ юм юуны элсэн цөлийн давс гээд айгуу сонин давс хэлээ. Тэгээд минералаар их гээд энгийн давс. Энгийн давснаас ч өөр бас нэлээд өвлөд хөгдөж авсан энийг би. За энэ одоо тэрхээр Black Salt гээд хар давс. Энэ хоёр адилхан брэнд юм шиг байна. Энийг хэрглэж үзт юм билүү гэж бодод. За тэгээд дээрэс нь Natural Salt Crystal Stones гээд одоо манайхны нэг чулуун давс. Ийм. Тэгээд би энийг яагаад энийг авсан гэнгүүт арталт нь ингээд тийм юм сайн гэ. Тэгээд өглөө усанд яагаад уух юм бол усанд найруулад уучих юм бол ингээд зөвхөн усанд найруулад уучнаа гэх юм бол одоо тухайн өдрийн минералыг одоо хөлсөөр ч юм алдж байгаа минералыг энгээр авч чаддаг гэд эндээ тайлбар бичсэн байлээ. Яг сонирхсан хүмүүс асуугаараа би дараа нь тайлбарыг зураг болгоод оруулж өгье. За ийм давснууд эгээтэс далайн цагаан давс
За Кениягаас хар давс, эсэн цөлийн давс гэдэг ийм дөрвөн төрлийн давс олж ирлээ. Нодлон Окинавад явж байгаад, Японы Окинавад явж байгаад Окинавагийн бас далайн гоё, амар гоё цагаан давс олж ирсэн. Тэнийгээ би одоо ч хэргэлдэг. Тийм яг минерал сайтай сайн давс олж авах нь одоо миний хобби болоод байна гэж. Яасан центран. Anyway. Энэ Африкчууд ийм юм аягүй хийд юм бэлээ. Ингээ усууж байгаа анашны хэлбэртэй. Ийм гар хийцний аягүй гоё. Тэгээ би энд юу яах гэж авчирсан нэ гэвэл энд ингээ нөгөө нэг эдвэл цагаан эдээ хийж тавь гэж тавихгүй юм дээрээ. Ширэн дээр тавихгүй авчирсан. Ийм санаа. Айгу хөрхөн юм. Том ч биш жижиг ч биш би өөр нэгэн үн хайлтчиж худалдаж аваад гэхгүй юу? Сайн дөр аа. За энэ юу вэ гэвэл ийм юм байна. Энэ юу вэ гэвэл нөгөө нэг Африкийн Кенияд байна. Кениягийн одоо Масаи өмгийн гэдэг би Масаи өмгийн хүмүүстэй уулзаад ирсэн шүү дээ. Тэгээ Масаи өмгийн хөгшчүүлийнх нь одоо хөгшчүүлийнх нь баримл тэг арталтай юм ус мөсээр ийвгүй хэвчээ. Энийг би Масаи хүмүүстэй уулзсан юм да. Би яг юм Масаи юм хөгцсөн мэсцэн. Дурсгал олгож гэрте тавих гэж авчирсан. Манай 10 хэдэн үеийнхэн бүгд ийм юм аваад тарьсан гэхгүй. Сайн дүү. Аа энэ зүгээр юу вэ? Энэ нөгөө нэг бас юм Масаи өмгийн хүмүүстэй. Тэгээ энэ хөргөчин дээр надаг магнит. Сорнд. Оо хөрхи. Яна. Айн замд идэрэлд орсон бүлгөө гэж. Тэн ах их чөөр. Зя. Энэ ас юм. Эрэгтэй эмэгтэй. Эрэгтэй эмэгтэй л. Оо гоо хоёр эрэгтэй байна. Оо. Ийм хоёр. Магнит гэнэ. За энэ магнитуудыг юунд дээр тавина. За энэ Кениягийн газрын зурагтай Кения гэсэн магнит байна. We love Kenya. За нэг баахан бугуурч. Би ерөөсөө гэрт ингээ гарандаа бугуурч зөөх дурггүй хүн. Тэгсэн мөртлөөсөө Африкч нь бугуурч нь ор юм ааш. Бугуурч зөөх дурггүй би хүртэл өдөрт нэг бугуурч аваад байгаа юм чинь. Хоёр бугуурч. За энэ Кениягийн өөрсдийнх нь Кениягийн төрийн талбааны юутай зурагтай тэгээд нөгөө нэг омгийнхан хийдэг. Масаи омгийнхан хийдэг. Омгийнхны хийдэг. Кениягийн бугуурч. За Нигифтээс бас нэг бугуурч. Олоо зүүчих юм аа. Ингээд баахан бугуурч. Зүсэрэн байгаад тасарн байгаад одоо эдрийгээ энчээ зүүдгэл байгаа да. Тэгэхгүй. Я бас нэг магнит гарч ирчээ. Энэ Масаи хүмүүсийн байнга барьж одог таягныхын жижигрүүлсэн хувилбар. Түлхүүрний осор. За энэ Масаи хүн бас Масаи хүний хэлбэртэй түлхүүрний осор байна. Ийм. Дандаа ийм жижиг сажиг юм цуглуулж явдаг. За энэ. Энийг яагаад авсан гэхээр заа нь бас айгүй тийм сайн юмны бэлэгдэл. Ялангуяа дээшээгийн юм уутай заа. Хоншорн дээшээгээ, хамрын дээшээгээ ийм зан сайн одоо аз жаргалын бэлэгдэл байдаг гэж хэллээ. Тэгээ дээрэс нь би энэ хоёрыг нэг хүнээс авсан. Тэгээ нөө ядуусын хороололоор явж хагаад тэгээд тэнд нэг өвөө ийм юм хийдэг. Тэгээ тэр өвөө хүүхдүүдэд дандаа ингэж хэлдэг. Та нар ингэж одоо мэдээж ядуус хүүхдүүд болохоор ингээд хүүхдүүд том болоод одоо хулгай зилгээгээл буруу замаар аявих орчиход идэг. Тэгэхээр та нар тийм буруу замаар орхосоо илүүтэйгээр ийм гараараа юм хийж урлаж сурж мөнгө олооч гэж уриалж хүүхдүүд аявих зааж өгдөг. Тийм өвөө ийм юм хийжсэн болохоор би тухайн хүний ажлыг одоо юу гэдэг нь дэмжээд гэх юм уу? Авсан. За ингээд баах юм Африкаас хэрэгтэйггүй баах юм цуглуулж ирлээ гэхгүй юу? За энэ пирамид руу, пирамидын энэ дотгошоогоо орох. Энэ том пирамид руу. Биш ээ. Энэ жижиг том, энэ хамгийн том нь. Энэ хамгийн том нь. Тэгээ энэ том пирамид руу орж болд юм бэлээ. Тэр ордог тасалбар
Энд явж ийн. Зүгээр ажихгүй Кениагийн тийгцэн. Кениагийн цай явж ийн. За тэгээд энд юунд оцсон чинь Египтэд оцсон чинь ерөөсөө тэр чигээрэл нөгөө нэг хасарван жимсний орон юм байлээ. Хаас айгүй хасарван жимс, хасарван жимс гэсэн. Тэгээ баахан хасарван жимстэй юу жимстэй бичэн тэнд байхаар нь аваад замдаа өөрөө идээд ингэж явж байгаа идж явахны үйлдэл нь энэ байна. За нэг иймэрхүү юмар иймэрхүү байдалтай баах юм цуглуулж ирлээ. За эдрийг яналнаа. За дараагийн бэлэг. За ингэж юмнуудаа бараг цэцлээд болчлоо гэхгүй. Дараагийн энийг би Египтээс судалж авсан. Египтээс хамгийн одоо хамгийн Египтийн алдартай бэлэг гэсэн чинь юм үнэртэй усны юм жижигхэн шилэн савнууд гэдэг юм байлээ. Айгүй хөөрхөн. Тэгээ би найз охтод таах гээд. Тэгээд Египтчүүд өөрсдөө бас юм үнэртэй тийм англин тос аюул зардаг. Тэгээ янз янзын бүрийн өнгөтэй би тэр тосноос 125 грамыг авсан. Авж энэ шилэндээ хийгээд ёо хол замд явах чагс чи амар сайн боглоод өччих ийм тос. Янзын гоё өнгөртэй. Яг гоё өнгөртэй ус шиг ийм тос. Тэгээд энэ тосноосоо яна би хийж чадах нүгүй юу? Энэ тосноосоо ийшээгээ хийгээд. Тэгээд ингэж хийгээд. Тэгээд ингэ таглачихна. Тэгээд түрхэх болоод ирэхээрээ ингэгээд энд яагаад тэгээ 3 хоног арилдгүй гэж байгаа байхгүй юу? Өстой гоё нэртэй. Ийм бай. Энийг найз охтуудтай бэлэг болгож авчихсан юм. Тэгээд юу болгоно? Шил олгоно нь өөр өөр зарлагтай. Дүүрэн. Ийм шилний цуглуулгын дэлгүүр байх хэрэгтэй юм лээ. Оо энэ гэсэн чинь аюу гоё лаан гэдэг. За тэгээд манай найз охтууд энийг үзчихвэл ирээд сонгоод аваарай. Ийм гоё байна. Өөрийн ямар. Ой, часа. Ямар сүртэй боогоовэ. За, дараагийнх нь ийм гоё. Ийм гоё шил байна. Ингээд за бүгдийг залах гэсэн чинь залахын үрчлээ гэхгүй юу? Замж дахиад нэг батал үзүүлчих. За энэ ийм шил байна. За дахиад энэ бас хэд байгаа. Энэ хэдийг залах гэсэн чинь залахын үрчлээ. За Египтийн хамгийн чухал бэлэг гэсэн чинь ийм юм байт юм байна гэхгүй. Ийм гоё шилнүүд. Тэгээ дотроо ингэж энэ үнэртэй тос хийгээд. Стого үнэртэй маань. Гоё үнэр сонгосон байх шүү. Сонголт сайн хийсэн байна гэхгүй юу. За нөгөө анаашныхаа савнд аруул хийгээд тавьчихлаа. Нэг авчих. Ийм хөрхөн. За энэ Мексикээс авчирсан лаа байна. А нөгөө баримлаа энд авчраа тавьчихлаа. За энэ хоёрыг Окинаваас авчирсан. Энэ Окинаваас гэрт муу юм оруулахаа сэргилдэг ийм хос арслан. Хөл магац. За энэ пирамида тэнд тавьчихлаа. Масай хүнээ тэнд тавьчихлаа. Зя магнитудаа байршуулнаа гэхээр хаана байршуулах вэ? Яа нэ миний хөргчөөр дүүрэн. Тэгээ зя хаан тах уу? Хаан байршуулах уу? Одоо энэ хууч магнитудаа ха байршлие. Оо яна уучлаа. Нилийн доошлуулаад Санта Моника амьдэр тимчин. Аа энэ ара Монголын магнит байна. Энэ Мексикийх байна. За Нью-Йорк байна. Вашингтон байна. Гих мэдээ за энэ Японы магнитуд энэ хавд байна. За энэ Окинавагаас авчирсан магнит байна. За тэр явах бай.
хаа нэмнүүд яг уу. За Америк доторх магнитуудыг ер нь доошлуулна. Өрөөнд амьдрдэг чи гэхгүй юу? Шикаго гэсэн доошлуулад, Охайог бас доошлуулад. За тэгээд энэ зайд эхлээд цэнцрэнцрэн Египти магнит орж ирнэ. Тэгжэнгүүтэ хажууд нь пирамид дүн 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 дүн. Энэ Сингапур, Сингапурын магнит, энэ бас гой магнит байд шүү одоо бодсон чи. За тэмээгээ энэ чи тавьчнаа. Тэгээд байж ангууд Кениягийн магнит орж ирнэ. Оо, буруу орчлаа. За. Өөр бас нэг Египтийн магнитыг ийшээ тавьчихъя. За тэгээд гол нь Масаи хүмүүсийнхаа магнитыг халтчихъя. Ой, чи тогтох нь уу? Пирамида. Ва! За энэ тогтоход тогтоход хэцүүхэн л хэцүүх хэд биш. Өгөө яна. Ва! А жижигэн тогтоо том тогтохгүй байна. Өө! Унцлаа. За энэ унсныг нь болио гэхгүй. За хажууд нь Кениагийн магнит тавина. За Египтийн хатныхаа магнитыг энд тавьчих яа. За өөр чи эндээс энийг авч хайна. Уу хаяхгүй энийг энэ магнитыг доошлуулах гэсэн чинь доошлохгүй шинжтэй яасан. За за энэ удаагийн аяллаас ийм магнитуд сор онцнууд авчирлаа. Яна энэ миний хүрэгч ийм магнит. А гэхдээ бас дүүрэх ягаачгүй байна. Нэмжээд л учрын олдно гэж.